За, сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ Голомт банкны зүгээс mentorship хөтөлбөртөө TSA Group-ыг урьж оролцуулсанд маш их баярлалаа. Тэгээ шинэ цагийн бизнес гэдэг бол маш том хамтрал гэдэг зүйл өөрөө шинэ цагийн бизнесийн хамгийн чухал зүйл. Group компаниуд маань хөгжихөөс гадна бидний ханган нийлүүлэгч нар, жижиг дунд үйлдвэрлэлүүд, бусад хэсгүүд маань хамтдаа хөгжиж улсын эдийн засагт томоохон хувь нэмэр оруулах боломжтой. Тэр энэ үүднээсээ group компаниуд маань бусдаас суралцсан өөрсдийн сайн туршлагуудыг бусдад хуваалцах гэдэг маань өөрөө бас тухайн эдийн засагтаа, тухайн бизнесийн орон зайдаа оруулж байгаа бас маш том хөрөнгө оруулалт гэж үздэг. Тэгээд яг энэ mentorship хөтөлбөртөө Top Step-ийнхэнтэйгээ хамтраад ажилласан. Тэгээд манай mentee-гийн хувьд өөрөө бас бүтээгдэхүүн хөгжүүлэлт талдаа нэлээдгүй цаг хугацааг зорицуулж ажилладаг. Нөгөө монголчууддаа илүү зориулсан, монголчуудын арьсанд зориулсан бүтээгдэхүүнийг олон улсын стандартын дагуу хэрхэн яаж үйлдвэрлүүлэх вэ гэдэг дээр нэлээдгүй цаг хугацаагаа зориулж ажилладаг бүсгүй байна лээ. Тэгэхээр мэдээж бизнесийн хувьд маш гоё бүтээгдэхүүнийг хөгжүүлж гаргах нь өөрөө маш чухал ажил. Тэрнээс гадна тэрийг дэлгүүрийн лангуу бүр дээр аваачиж тавьж ээж худалдан авагчийн гарт хүргэж чадах юм бол тэр өөрөө цаашаа нөгөө тогтвортойгоор үргэлжлэх боломжтой бизнес болдог гэж харж байгаа. Тэгэхээр яг mentee-дээ болоод Top Step-ийхэндээ цаашдын үйл ажиллагаанд нь амжилт хүсье. Яг энэ эрчээ алдахгүйгээр бүтээгдэхүүнээ маш сайн хөгжүүлээд буцаагаад борлуулалтын урсгал дээр илүү сайн цаг хугацаа гаргаж ажиллаасай гэж хүсэж байна.